За дэвшлүүд үнэхээр бас харагдаж байгаа маа. Бодлогын судалгаанда зарцуулах мөнгөний хэмжээг бол чулуун бэлэг зөвлөх хэсгээр 60-аас доош хувь байхаар оруулж ирж байгаа юм байна. Энэ бол том дэвшил гэж харж байгаа. Хоёр дахь том дэвшил бол орон нутагт хүн ам багтай засаг захиргааны нэгжил улс төрийн ном үйл ажиллагаа явуулахыг хуулиар хориглох гэдэг энэ ерөнхий концепт руу явж байгаа юм байна. Тэгээ 3001 гиснээс ялуунаас шулуун дээрээ ер нь сумын төвшөнд улс төрийн нам байгуулж Монголыг талцуултыг одоо зогсоох цаг нь болсон. Энэ дээр анхаараарай. Гуравдугаар тэр өмчийн асуудал, намын өмчийн асуудыг нам компани шиг болчиход байгаа юм. Намууд өмчөөрөө өрсөлддөг болчиход байгаа. Цэцэрлэг сургууль олдохгүй байхад намууд сум болгонд, аймаг болгонд байлтай байгаа. Бүх өмч байрууд нь хурааж аваад цэцэрлэг сургууль болгоо. Энэ рүү яваа. Хийх гэж байгаа бол хийсэн шиг. Улаанбаатар хоттой бүх намууд нэг байрандаа суг. Аймгийн төвдөө бүх намууд нэг байрандаа